Сайн байцгаана уу? Амралтын өдөр хотоос 80 км-ийн зайд байдаг өвөөгийндээ очсон. Тэгээ амралтын өдөр маань хэрхэн өнгөрснийг та бүхэн маань үзээрэй. Хүүхдтэйгээ хамт агаарт бас өдрийг гоё өнгөрүүлсэн байгаа. За юу. Энэ дотор байгаа юм байгаа. Наад том Жавын аж ахуйч гэж. Харин мэдэхгүй болохгүй. Танд хийхгүй. Энд хаана юм? Удаа юу? Гүүгээрэй. Бид гурав очиад байна уу? Га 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 га. Чи хааш Үе үе. Үй үй үй. Торонцлоорой. Сэхлэхгүй шүү дээ. Үгүй. Хайр. Манай өвч чинь 80 нас 80 хэдтэй шүү дээ. 80 болоод болдгоо юм бэ нээрээ. Эрэгтэй хүн үү? Тэгээ эрэгтэй хүн бол хүүхдээрээ л. Уурлаа. Мандагар. Көмө гадар. Өө. Гадаад сэвтэр. Тийм ээ. Диди шүү дээ өө. Тэ? Диди шүү дээ тий. Мм. Америк цав их юм уу? Хэдэн гурлаар хийж болох уу? Хоёр хэдэн гурлаар хийж болох. Оо зөө. Би тэд ирнэ бэлдсэн юм уу? Аминдаа бид санагдаад. За юу бэлдсэн? Махчаанд бэлдлээ. За. Бууд байдаг тэгээ бууд чийлдлээ. За. Одоо цов бэлдлээ. Өөрийгөө танилцуулж. Хэн гэдэг чамайг? Гожо. Гомжо. Гомжав гэдэг тий. Яг чи хэддүгээр анги лээ? Хоёр. Хоёр ш тий. Морин хот ортой штэ нийгэмд тий. Энэ охиныг Дамана гэнэ. Өвөө тань болдог хүүхдүүд байна. Энэ дугуй хэн авч гисэн юм? Өвөө авч өгсөн. Хай. Юу нэ? Энэ дугуйг та авч өгсөн гэнэ. Жавган дугуйг хэн авч өгсөн юм? Ээж аав. Одоо найрыг ээлж өгөө. Энэ дугуй авч өгсөн, энэ дугуй эвдэрсэн. Аа тийм штэ. Намар өдөрсөн. Тийм. Одоо энэ дугуй авч өгөхгүй. Одоо гом найрыг дугуй авч өгсөн та. Түрүү 5000 тасав. Йоо тэгвэл өвөө миний дугуй удаан явдаг штэ. Одоо яваа. А энэ юу вэ? Үу. Надад үзэртэй. Хоёр хүнтэй. Түүцтэй. Тэр Энийг дарчихлаа. Та дараад нэмэргүй л дээ. Яг дарж Тэр оруулахгүй. Баг би мас. Нөгөө баасгүй хамаг өдөр бариад суугаад. Ба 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 ба. Чамин өвөө. Өөс. Өлхэй. Чамин өвөө. Өлхэй. Мам. Энэ хэний хургатай байна? Бацаалах. Аа. Ихээр хургатай юм биш тий. Ихээр. Яс мууцсан юм уу? Муудаад авчирсан юм уу? Хоёр ихээр хургатай хоёр. Одоо энэ дотор хургаа олохгүй ихээр хургантай өрчихнө. Гэр лүүгээ буцахлаад өвөө минь байнга ингэж үүдэндээ суугаад үлддэг. Тэгээ хэрвээ өвөө маань үзэж байгаа бол тандаа маш их хайртай шүү. Та минь урт насалж удаан жаргаарай гэж хэлмээр байна. Тэгээд үзсэн та бүхэндээ маш их баярлалаа.